За байгууллагчны сайда би яг тодорхой асуулт асуусан. Тэрнийхээ дагуу тодорхой хариулт авмаар байна. Агаарын бохирдлыг бууруулах талаар ирэх онд ямар ажлууд төлөвлөснөйг та одоо бас хэлж гэн. Тэгвэл энийг хийснээрээ агаарын бохирдол аймаг болоод Улаанбаатар хотод хэдэн хувиар буурна гэж тооцоолж байгаа вэ? Тэгэхээр энэ дээр шин аргачлал одоо орж ирж байгаа юу? Нүүрсний хэрэглээг халах. За нөгөө талаар энэ цөлжилтийн талаар цөлжилтийг ингээд сэргүүлэх ийм олон ажлууд хийнэ гэж байна. Тэгэхээр мод тархаас өөрөөр ямар ажил төлөвлөж байгаа вэ? Хэрвээ энэ хийж байгаа ажлууд чинь одоо яг ямар үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа вэ? Бодлогын сайдаа тэр яг энийг тодорхой хариулаад өгөөч. За нөгөө талаар бид нар одоо ойгоор бүрхэгдсэн талбай хорогдож байгаа гэдэг би их онцолж хэлж байгаа. Тэгэхээр энэ ойгоор бүрхэгдсэн талбай одоо хідээс хідэн хувь болж нэмэгдэх вэ? Яаж энийг хамгаалж арчлах юм бэ? Тэгээ гişүүдийн асуусан асуултыг яг ингээд нэг нь асуугаад нөгөөтг нь хариулсан болмооргүй шүү дээ. Яг тэр асуултыг нь ойлгохгүй бол бичээд давал та. За ерөнхийд нь би хариулахар бас нарийн деталь мэдээлэл шаарддаг сонсхийг хүсэж ах шиг байна саран чим гişүүн. Энэ ийм л зүйлийг тодруулаад байна шүү дээ ортноос сайда. Яг саяын тэр одоо агарын бохирдлыг бууруулахтай холбоотойгоор энэ утааг бууруулахтай холбоотойгоор яг ямар арга хэмжээ хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ? За яг ингээд энийг хэрэгжүүлсээр хитэн хуваар одоо энэ утааг бууруулах, агарлын бохирдлыг бууруулах юм. Яг энэ дэр танд хийсэн тоосоо судалгаа гэдэг юм уу хөрх хурдтай холбоотой хувь хэмжээ байна уу? Би өөрсдөө бүх тоогоо хэлээ шүү дээ. Тийш ич. Ба бүх юм хэлж. Үн ч юм гаруулж. За ажил хэсэг. 2 номер. За.